Ovo da ih čuo, da. Zajuš čo? Počuo na ih čuo. За та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Улсын онцгой комиссийн шуурхай ажлын хэсэг хурлтаж цаг үеийн шийдвэрүүдийг гаргасан. За өмнө нь та бүхэнд бас 5-р сарын 15-наас тодорхой салбаруудыг нээж байхдаа 5-р сарын 22-ноос эхлээд 6 төрлийн үйл ажиллагааг 22-ноос нээхээр төлөвлөсөн. Бэлтгэл ажиллагаа хангаад явж байгаа гэдгийг хэлсэн. За үүнтэй холбоотойгоор ямар 6 төрлийн үйл ажиллагааг зөвшөөрч байгаа вэ гэхээр за эхэндээ дахин тодтгон хэлье. За энэ 6 төрөл дээр бол давтан тун аваад 14 хонсон хүмүүст одоо нээлттэй үйл ажиллагаанууд гэж хэлж болно. За орон нутгт бас тодтоход бас нэмж хэлнэ. Энэ дээр бас давтан тун хамрагдаагүй хүндэтгэн үүсэх шалтгаанаар вакцинд хамрагдаагүй ч гэсэн орон нутг руу PCR шинжилгээ өгөх очоод 7 хоногийн гэрийн ажиглалтанд байхаар бас зохицуулт журам гарсан, төр журам гарсан гэсэн. За нэгдүгээрт орон нутг руу 5-р сарын 22-ноос эхлээд давтан тунгаа аваад 14 хонсон хүн ямар нэгэн хязгаарлалтанд орохгүй төрөвчлсөн болон PCR шинжилгээ өгөхгүйгээр хяналтын цэгүүдэд давтан тунд хамрагдсан 14 хонсон цахимаар болон цаасаар хэвлсэн байдлаар сертификатаа үзүүлээд орон нутагт зорчиж болно. Ингэхдээ 0-17 насны хүүхдээ авч явж байгаа бол 0-17 насны хүүхдээс төрөвчлсөн болон PCR шинжилгээг шаардахгүй гэсэн үг. За хоёр дахь үйл ажиллагаа бол за худалдааны төвд бол нийслэл Улаанбаатар хотод 103 худалдааны төв байдаг. Үүнээс 9 томоохон зах нээгдээгүй байсныг 5-р сарын 22-ноос нээхээр болж байна. Та бүхэн сайн мэдэн хамгийн олон одоо түрээслэгчд ажилладаг 9000 орчим түрээслэгч ажилладаг Нарантуул, Алтчин, Бөмбөр, Барс гих мэтлэн томоохон 9 зах худалдааны төв 5-р сарын 22-ноос нээгдээд явна. За хоол үйлдвэрлэл үйлчлэгээний газрууд болох ресторан, кафе, сүлжээ хоолны газрууд давтан тун аваад 14 хонсон хүмүүст заалаар заалныхаа 50% дүүргэлттэйгээр заалаар үйлчлэх. Энэ үйл ажиллагаа 5-р сарын 22-ноос нээлттэй болно. За дөрөвдөгн бол зочид буудал байна. Тодтогч хэлий дэм буудлаас гадна зочид буудлыг мөн 5-р сарын 22-ноос нээж байгаа. За 5-дугаартаа амралтын газрууд байна. Амралтын газар, жуулчны баазууд гэр бүлийн хүрээнд давтан тун авсан хүмүүсийг бас хүлээж авахар үйл ажиллагаагаа эхлүүлнэ. 6-дугаарт сауныг бас 50% дүүргэлттэйгээр давтан тун авсан хүмүүст нээлттэйгээр үйл ажиллагаа явуулна гэсэн үг. За ингээд 6 төрлийн үйл ажиллагааг 5-р сарын 22-ноос нээснээр үйлчлэгээний бизнесүүдийн 83% нь хязгаарлалтгүйгээр үйл ажиллагаа явуулж байна гэж хэлж байна. Бид нэр 5-р сарын 15-нд 5-р сарын 8-нд хөл хорины дараа нээхэд бол нийт аж ахуй нэгжүүдийн бараг 67-70 орчим хувийн үйл ажиллагаа нээх боломжтой болсон. 15,000 орчим аж ахуй нэгж. За 5-р сарын 22-ноос бас 3,440 аж ахуй нэгж үйл ажиллагаа нээж явуулж эхэлсэн дөрвөн төрлийн. За эрсэлттэй ч гэсэн бизнесүүдийг нээж явж байгаа нь мэрэгжлийн байгууллагууд халдвар ах өндөр эрсдэлтэй улаан зэрэглэлийн аж ахуй нэгжүүд гэж хэлдэг боловч засгийн газар улсын онцгой комиссоос давтан тун авсан бүрэн дархлаачсан энэ хүмүүстээ бизнесээ дэмжих үүднээс нээх ёстой гэдэг зарчмаар шатаараатагаар нээж явж байгаа. Та бүхэн мэдэн засгийн газрын тогтоолд 18 төрлийн үйл ажиллагааг бол эрсдэл өндөртэй буюу маскгүй 15 минутаас дээш харилцаа үүсгэдэг халдвар ах эрсдэлтэй салбарууд гэж олонсч гэсэн томьёолдог учраас энэ 18 төрлийн үйл ажиллагаанаас 10-ыг нь ийхүү нээгээд явж байна гэж ойлгож байна. За үлдсэн 7-8 төрлийн үйл ажиллагаа нь бол та бүхэн бас мэдж байгаа тоглолт, үзүүр үйлчилгээ, караоке, бүх төрлийн баарнууд гэх мэтлэн үйлчлэгээний одоо төрлүүд бас дараагийн шатанд одоо эрсдлийн үнэлгээ дээр хүнслэгдэж шатраатаа нээхдэр үлдээд явж байна гэж хэлж байна. Тэгэхээр хотын ерөнхий менежер Ган Төмөр дарга та бүхэнд бас өнөөдрөөс эхлээд үйлчлэгээний газрууд аж ахуй нэгжүүдийн ажиллах цагийн хуваарийг өнөөдрөөс эхлээд хуучин хэмжээнд нь оруулж байгаа. Энтэй холбоотой болон бусад үйлчлэгээний газруудын одоо шалгалт хяналт, халдвар хамгааллын дэглэм мөрдүүлэх тал дээр бас ажиллаж байгаа мэдээллийг та бүхэнд хүргэнэ. Нэг зүйлийг тодтоод хэлэхэд аж ахуй нэгж иргэн та бүхэн хичээж байгааг ойлгож байгаа.
сая мэрэгжлийн хяналтын ерхий газраас шалгалт хийхэд нийт аж ахуй нэгжүүдийн 40 орчим хувь нь халдвар хамгааллын дэглэмийг баримтлахгүй байх, давтан тун аваад 14 онсон QR кодыг нь уншуулж оруулахгүй байх ийм зөрчлүүд бас гарч байна. Тэр болгон аж ахуй нэгжүүдийн зөрчлийг бас яриад байхгүй ч гэсэн мэрэгжлийн байгууллагууд яг ажиллаа хийгээд явж байгаа учраас нийгмийн эрүүл мэндийн бусдын одоо хэвийн амьдралын горимлуу хурдан шилжихийн тулд та бид халдвар хамгааллын дэглэмийг хаана ягшл баримтлах нь бас цаг үеийн шаардлага болоод байгааг энэ төр журам буюу гамшигын тухай хууль цар тахлаас урсан сэргийлэх хуулийг үндэслэж гаргасан төр журмын хүрээнд бас та бүхэн дахин анхааруулж хэлье. Ингээд хотын ерхий менежер ган төмөр дарга та. За өнөөдөр өдөргий. За сая онцгой комиссийн эдийн засгийн хурал хурлаа. Тэгэхээр бүх төрлийн хүнсний дэлгүүрүүд 22 цаг хүртэл ажиллана. 22 цагт хаана гэсэн үг. За ресторанууд бол хуучин хуваараа буюу 24 цаг хүртэл ажиллана. За дээр нь 22-ноос эхэлж үйл ажиллагаа явуулахаар онцгой комиссийн эдийн засгийн шийдвэрсэн доор дурдсан одоо 9 томоохон одоо худалдааны зах төвүүд 22-ноос үйл ажиллагаагаа эхлэх боловч за улсын онцгой комиссийн гарсан одоо холбогдох шийдвэр буюу коронавирусын халдвараас урдчилан зэрэглэх арга хэмжээ зохион байгуулах төр журам за тусгай нөхцөл шаардлагыг хэр зэрэг хангаж биелүүлсэн байноу гэдгээс нь хамаарч нэр дурддагдсан Баянгол дүүргийн хар хорон, Баянгол дүүргийн шин сандаа, Баянзүрх дүүргийн наран туул, Баянзүрх дүүргийн дүнжин гарав, за мөн дүүргийн сандаа плаза, мөн дүүргийн шөнийн зах, за Чингэлтэй дүүргийн бөмбөр нэг, энэ дотроос хот бөмбөр гэж нэрлэдэг, мөн Чингэлтэй дүүргийн юмт бөмбөр, Чингэлтэй дүүргийн алтчин бөмбөр гэсэн энэ гурван дүүргийн 9 одоо удалтааны захууд 22-ноос эхэлж нээгдэнэ. За гэхдээ энэ халдвар хамгааллын төр журам тусгай нөхцөл шаардлагыг хотын ерөнхий менежерийн тушаалаар одоо гарсан адилхан хэсэг өнөөдөр маргааш ажиж шалгаж энэхүү шаардлагыг хэрхэн хангахнаас нь хамааран нэр дурддагдсан одоо хүнсний томоохон захуудыг бид 22-ноос эхлэх нээж адил болох ийм шийдвэр гарганаа. За энэ одоо адилхан хэсэгт дүүргүүдийн мэрэгжлийн хяналтын эцсийн дарга, дүүргийн хүнсний үйлдвэрлэлийн эцсийн дарга, за зарчмын адилхан албаны холбогдох улсууд, за онцгойгийнхан гэсэн ийм одоо 5-6-ны бүрэлдэхүүнтэй адилхан хэсэг энэ гурван дүүрэг дээр өнөөдөр маргааш шалгаад дүнгээ бид улсын онцгой комиссийн адилхан хэсэг танилцуулан ингээд шаардлага хангасан энэ халдвар хамгааллын төр журам тусгай нөхцөл шаардлагыг хангасан ийм одоо хүнсний захуудыг одоо нээх шийдвэр гарганаа. Дайл. За энэ дээр орон нутгаар зорчих дээр эрүүл мэндийн хүндэтгэн үүсэх шалтгаанаар вакцин хийлгэх боломжгүй, тариулаагүй тийм хүмүүст бол PCR шинжилгээ өгөөд 3 хоногийн хүчинтэй. Төрөвчсөн шинжилгээ өгөх юм бол 2 хоногийн хүчинтэйгээр орон нутгаар явж болно. Харин очихдоо 7 хоног гэрийн тусгаарлалтанд аймгийн онцгой комисс, сумын онцгой комисс, орон нутгийн онцгой комисс гэрийн тусгаарлалтанд 7 хоног ажиглана гэсэн үг. Эрсдлийг хамгаалах үүднээс. Хоёр аймаг руу бол одоо хязгаарлалттай байгаа. Уул Урхан гол экспортын бүс нутаг болох Өмнөгов, Дорногов аймаг руу тухайн аймгийн онцгой комисс осон хэрвээ ар гэрийн хүндэтгэн үүсэх шалтгаанаар явж байгаа бол буйны ажиллаар бол орсон сууж байгаа одоо бүс нутаг руугаа явж байгаа бол Өмнөгов, Дорноговын аймгийн онцгой комисс осон зөвшөөрөл авч иж явна гэсэн үг. Бусад тохиолдолд зам барилга, уул уурхай, албан томилолт, албан ажиллаар Өмнөгов, Дорногов руу явж байгаа тохиолдолд Улсын онцгой комиссийн шуурхай ажлаа бас зөвшөөрөл аваад хязгаарлалтаар явна гэсэн үг. Тэгэхээр энэ төр журам бол 6-р сарын 15-ны хүртэлх хугацаанд журамсан журам байгаа. Яагаад 6 сарын 15 бэ гэхээр улсаараа
давтан тунгаа авч дуусах хугацааг 6 сарын 15 гэж шахаж ажиллаж байгаа. Тийм болохоор давтан тунгаа авч эрсэл тодорхой хэмжээнд буурах, вакцины үр нөлөө гарах энэ хугацаа буюу 6 сарын 15-ны хүртэл зохицуулж байгаа зохицуулалт. Тэгэхээр хөдөө орон нутгаар бол хүмүүс явж болно. Явахдаа хэрвээ та давтан тун аваагүй л бол PCR шинжилгээ өгөн очоод 7 өдрийн тусгаарлалтанд орно гэж ойлгож байна. Уул уурхай ажилчдыг уул уурхай яам дээр уул уурхай компаниудын ээлж солих хуваарийг аваад тэгээ зохицуулалтаа Усын онцгой комиссаас зөвшөөрөл аваад хийгээ яваад байгаа. Тэгэхээр энийг салбар яамдууд нь уул уурхай ээлж солихыг хариуцаад явж байгаа. Уул уурхай яамдаа хандаад ихэнх уул уурхай компаниуд яг тэр зохицуулалтаар өнгөрсөн хугацаанд ээлжээ солиод уртсгах байдлаар салбар яамтайгаа ажиллаад явж байгаа. Замын үүдийн хилийн бомбтой холбоотой ажлын хэсэг бас ажиллаад явж байгаа. Энэ дээр зөвшөөрөл авах дээр бол цаг хугацаа алдаад байгаа зүйл гэж ойлгож болохооргүй. А тэр юу вэ гэхээр зөвшөөрөл гэдэг нь болохоор вакцины зөвшөөрлийг та хэлж байгаа хэрэг тийм ээ. Вакцины давтан тунг эсвэл хил гэлийн бомбын зөвшөөрөл ямар зөвшөөрөл ярьж байна? Аха. Аа зөв зөв. Бензин одоо шатхуун импорт экспортын бараа бүтээгдэхүүн тээвэрлэж байгаа үед бол дорнгов замын үд гол одоо манай үү таалга учраас эдгээр одоо салбаруудын үйл ажиллагааг бол ямар нэгэн одоо тухайн аймгийн онцгой комиссаас зөвшөөрөл авч цаг хугацаа алдах юм зохицуулалт хийгээгүй. Энэ бол сая миний хэлдэг зохицуулалт бол хувь хүн өмнө гов дорнгов руу явхаар бол ар гэрийн ажиллаар, буйны ажиллаар хүндэтгэх үзэх шалтгаанаар тухайн энэ ногоон бүс гэж үзэж байгаа энэ хоёр аймаг руу зорчихоор бол аймгийн онцгой комиссаас зөвшөөрөл авч яаж явнаа гэсэн. Бусдаар бол ачаа бараа эргэлтэн дээр энэ цаг алдах зохицуултыг бол журмаар зохицуулаагүй. Адилхан тийм. Адилхан. Одоо үйлдвэр худалдаа үйлчлэгээ явуулж байгаа байгууллагууд бол 20 цагаас 20 цаг хүртэл ажиллаж байгаа. Энийг хуучин цагийн хуваараараа буюу 22 цагт. За ресторанууд бол үйл ажиллагаа явуулж байгаа нь бол одоо 20 цагаас хааж байгаа бол хуучин цагийн хуваараараа буюу 24 цагийн. За 22-ноос өнөөдөрс эхэлнэ. Шууд өнөөдөрс эхэлнэ. Тэ өнөөдөрс эхэлнэ. За 22-ноос эхлэх сая одоо манай аюулын албаны ганц даргын мэдээд орсон 6 чиг үүргийн энэ үйлчлэгний байгууллагууд 22-ноос эхлэхтэй мөн одоо сайн нүүдүрдэгтэн цагаараа л яваа хуучин цагийн хуваараа хүнсний дэлгүүрүүд нь нэгдэхээр болвол одоо 22 цагаас хүртэл ажиллаа хаагаа явчихна. Ресторанууд бол 24 цаг буюу 00 цагтаа хаагаа л явчихна. Өнөөдөрс эхлээд энэ одоо цагийн хуваарууд бол мөрдөгдөж явна. Одоо өнөөдөр бүх төрлийн хүнсний дэлгүүрүүд өнөөдөр бас цаатал нь 22 цаг хүртэл ажиллах нэ. Ресторанууд 24 цаг хүртэл ажиллах нь аль гэж хэлж байгаа. Бараан дэлгүүр яг ажиллах нь бас одоо хуучин цагийн хуваараа мөрддөл яваад гэнэ. Юу гэнэ? Аа, караоке эднэр бол одоо мэдж байгаа төрөний зарим нэг ганц дөрөө караоке ч нөгөө хязгаарлалт зүйл байгаа дотор байгаа шүү дээ. Тий, одоо дахиад тодтоо ирэх. Дахиад тодтол энэ да. Нэг 8 9 төрлийн үйл ажиллагааг хязгаарлалттай учраас хязгаарлаад үлдсэн байна. Тэр нь нөгөө үзвэр үйлчилгээ, караоке, бар, интер гэм буудал, хүмүүжлийн эрсдэл, ийм үйлчлэгээр үзээд энэ нь 6 сарын 2-нд дахиад эрслийн үйлгээ хийх юм. Та бүхэнд өмнө бас хэлжсэн. 5 сарын 8-нд нэгтэй, 5 сарын 15, 5 сарын 22, 6 сарын 2 гэдэг. За яагаад 6 сарын 2 юм бэ гэхээр нэгдүгээр нийслэл Улаанбаатар хотод өнөөдрийн байдлаар нийт иргэдийн 55% нь давтан тунгаа авсан байна. 97% нь буюу бараг бүгдээрээ шахуу эхний тунд хамрагдсан байна. Тэгэхээр өчигдрөөс эхлээд давтан тунгийн одоо хамрагдалт эрчимжиж эхэлж байгаа. 5-р сарын 20-ноос эхлээд өдөрт 20,000-аас доошгүй давтан тунд хамрагд хүмүүс нэмэгдээд ирнэ. Тэгэхээр 6 сарын 2 гэхэд вакцины үр нөлөө 5 сарын сүүл буюу 6 сарын ихээр гарна гэж одоо халдварт өвчин судлалын үндэсний төвийнхэн, эрүүл мэндийн яамныхан экспертүүд вакцины үр нөлөө гарч эхэлнэ гэж үзээд байгаа. Тэгээ та бүхэнд бас товч хэлэхэд одоогоос 2-7 хоногийн өмнө хоногт 9-10 мянган хүнээс PCR шинжилгээ авахд
мянга орчим халдвар илэрдэг байсан бол өнөөдөр бас нэг 8000 9000 зарим үедээ 10000 хүнд PCR шинжилгээ хийхэд бас нэг 500 орчим буюу тухайн үедээ харьцуулахад 2 дахин бага халдвар илэрч байгаа. Энэ нь нэгдүгээр төхөл өрөөний үр дүн, хоёрдугаарт бас вакцины үр нөлөө ихнээс ажиглагдаж эхэлж байна гэж хэлж байгаа. Гэхдээ вакцины бүрэн үр дүн бид нар 6 сарын 15 гэхэд энэ төр журмыг хаана ягштал мөрдснөөр улсын хэмжээнд давтан тунгаа авах ёстой 2 сая хүний 90-с доошгүй хувь давтан тунгаа авсны дараагаар давтан тунгаа аваад 14 хоног бүрэн дархлаа тогтсны дараагаар үр дүн мэдрэгдэнэ гэдэг ийм одоо тооцоо судалгаатаагаар бүх үйл ажиллагааг одоо огцом нээж болохгүй олон улсын жишгийн дагуу эрсдлээр нь нэрмблээд ингэж явж байгаа маа. Тэгэхээр караоке барыг давын өмнө нээх одоо боломж байхгүй байгаа. 6 сарын 2-нд тухайн үед эрсдлийн үнэлгээ яаж гарахаар байна? Тодорхой зарлт байна. Адилхан одоо төмөр зам нийтийн тээвэр буюу зорчих тээврийн одоо автобус агарын тээвэр гээд бүгдээрээ зам тээврийн сайдын тушаалын дагуу хуваараа гаргаад эхэлж байгаа. Тэгэхээр 22-наас эхлээд орон нутг руу автоцамаар төмөр замаар агарын тээврээр явж байгаа иргэн давтан тунд хамрагдаад 14 онсон бол очоод тусгаарлалтанд орохгүй юм байна. А давтан тундаа хамрагдаагүй вакцинд хамрагдаж амжаагүй нэг тунгаа ийлгсэн иргэд явах шаардлагатай бол PCR шинжилгээ өгнө. Тэр нь 72 цаг төрөвчсөн шинжилгээ өгөх юм бол 48 цагийн хугацаатай хүчинтэй байна гэсэн үг. Ингээд тигтэй аль болох онлайнаар борлуулна гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол орон нутгаас Улаанбаатар руу ирж байгаа иргэдийн хувьд адилхан. Хэрвээ халдвар гараагүй бүс нутгаас ирж байгаа тохиолдолд эрүүл мэндийн яамны асуумжийг бөглөөл ирнэ. Халдвар гарсан сум аймаг орон нутгаас ирж байгаа бол PCR шинжилгээ өгөх боломжгүй бол төрөвчсөн шинжилгээ өгөөд 48 цагийн хугацаатай төрөвчсөн шинжилгээний сөрөг гэсэн хариугаа үзүүлээд явна гэсэн үг. Хүүхдүүд 0-17 насныхан бол PCR төрөвчсөн шинжилгээ өгөхгүй. Гэхдээ постуудад буюу хяналтын цэгүүдэд биеийн халууныг нь үзээд 37.1-ээс дээш байх юм бол төрөвчсөн шинжилгээ PCR шинжилгээ авна гэсэн үг. Мэргэжлийн байгууллагад нь хандна гэсэн үг. Тэгэхээр биеийн халууныг нь хүүхдийн хувьд бол хэмжинэ гэсэн үг. Эцэг эх нь хүүхдээ асан хамгаалж одоо хяналтын дор, хараа хяналтын дор халдвараас одоо сэргийлж явна гэсэн үг. Дахин нэг зүйлийг хэлэхэд 5 дугаар сарын 22-наас хэдий үйл ажиллагаа ингээд суларч хязгаарлалтуудыг шат чатараас улж байгаа боловч шаардлагагүй тохиолдолд хүүхдүүдээ аль болох эрсдэлтэй орсноор дагуулж явахгүй байх, шаардлагагүй тохиолдолд хөдөө орон нутг руу авч явахгүй байх, хөдөө орон нутагт вакцинжуулалтын ажил ид өрнөж байгаа учраас улсын хэмжээнд 1-р тунд 88% нь хамрагдсан, 3 хүн тутмын нэгэн буюу 33% нь 2-р тунд хамрагдсан байгаа учраас тайвшрах болоогүй гэж мэрэгжлийн байгууллагуудын хэлээд байгаа зүйлийг та бүхэн бас халдвар хамгааллын дэглэмийн хүрээнд энэ төр журмыг бас нэлээд сайн мөрдөөсөө гэж үзэж байна. Энэ 6-р сарын 15-наас 15 хүртэл мөрдөгдөх журам гэж ойлгож олно. Би хэвлэлийнхэнтэй бас энийг тараагаад өгч хэдэ. Тэгэхээр энэ журмыг олон нийтэд маш сайн одоо сурчилж таниулж өгөөч. Постер, шторк байдлаар дээр нь аж ахуй нэгжүүд бас нэг мэдээлэх дутмаг байгаад байгаа шиг байгаа юм. Энэ дээр манай хэвлэл мэдээллийнхэн бас тусалж өгөөрэй. Тэр нь юу гэх юм бол урд нь бид нөгөө QR код гэдээ уншуулад аж ахуй нэгж рүү ордог байсан. Тэр нь хавтал илрүүлдэг байсан. А гэтэл одоо QR кодыг аж ахуй нэгжүүд та бүхэн ороод үзэхээр хуучин QR код уншуулад байгаа. Яг тэр нь буруу биш гэхдээ давтан тунд хамрагдаад 14 онцгийн хүн кофе шоп руу орчихж байгаа бол 22-наас эхлээ саван орчихж байгаа бол одоо фитнес руу орчихж байгаа бол 22-наас эхлээ хоолны газар руу орох юм бол давтан тунд хамрагдсан гэдэг сертификатынхаа QR кодыг л уншуулах юм бол та дархлаадсан байна гэдэг тэмдэглэгийг гарч ирэх. Энэ QR кодыг уншуулахыг аж ахуй нэгжид илүү их одоо дамжуулж мэдээлж анхааруулж өгөөсөө л гэж хүсэж байна. Аж ахуй нэгжүүдийн зөвчил бас энэ тал дээр их гарч байна. 5-р сарын 1-ээс хойшо сая 15-наас хойшо нээсэн шалгалтуудыг хийгээд үзгээр аж ахуй нэгжүүдийн 40% нь яг энэ халдвар хамгааллын дэглэм буюу давтан тунгийн QR кодыг уншуулж хэвшээгүй байна. Өөр бас QR кодтай андуураад байх шиг байна. Энэ тал дээр халдварын одоо эрсдэл өндөр байгаа энэ үед та бүхэн бас энэ төр журмыг тодорхой хугацаанд буюу 6 сарын 15-ны хүртэл хүлээцтэй хүлээж авахыг хүсье. За. За. Болцно мэн та.